Өглөөний мэндийн хургийн үзэгчдээ хөтөлбөрийн ажилсаг Улаанбаатар болон үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Тэр үзэгч та бүхэнд нийслэл Улаанбаатар хот одоо үүсгэн байгуулагдсны 383 жилийн ад тохиож байгаа тэн ой мэндийг бас хүрэхэн зүйтэй байх гэж бодож байна. Нийслэлийн за ой мэндийг хүргэе. Ажил ихтэй байгаахаа ойн ажлын хүрээнд нэлээд олон ажлууд зохион байгуулагдчих шиг байна. За энэ 7 хоногт дижитал сити концепцийн одоо ажлын хүрээнд хийгдэж байгаа нийлээд олон ажил танилцуулагдах шиг боллоо тийм ээ. Тэгэхээр яг мэдээлэл технологийн үндэсний компаниуд тийм ээ хийж байгаа ажлуудаа хотын дарагад бас танилцууллаа. Энэ ажлын одоо тодорхой мэдээллийг үзэгчдэд түргээж. За хотын дарагд танилцууллахаас илүү хотын дарга дэмжиж өнгөрсөн хамтарч ажиллаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл юу гэсэн үг гэхээр энэ нийслэл өөрөө энэ техник технологийн дэвшил энэ дэвшил гэдэг маань Улаанбаатарчуудын, монголчуудын энэ амьдралын хэв маяг, төрийн байгууллагын одоо ажлын энэ үр дүн гүйцэтгэл дээр маш чухал ач холбогдолтой байна гэдгийг олж хараад, за тэгээд өнгөрсөн хавраас хойш үндэсний хэмжээний 70 технологийн 70 компанитай. За тэнд бол Монгол, дандаа Монгол 1000 гаруй инженер байна гэдэг ийм IT-ийн инженерүүд байна гэдэг ийм мэдээллийг өгсөн. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол үндэсний гэдгийг бас тодтогч ойлгох хэрэгтэй. Үндэсний гэдэг нь яагаад ач холбогдолтой байна вэ гэхээр мэдээж чадвар ур чадварын хувьд бол энэ инженерүүд 1000 инженер бол одоо гадаадын тэр технологийн инженерүүдээс нэг дутхааргүй болчихсон үнэлэгдэх хэмжээний болчихсон гэдгийг бол тэд хэлж байгаа. За ингээд тэд чадварын хувьд дутхааргүй байна. За тэгвэл тэднийг ашигласнараа ямар давуу талтай вэ гэхээр тухайлбал технологи гэдэг маань өөрөө цаг минут тутамд ингээд хөгжиж идэг, апдейт хийж идэг тийм ийм одоо салбар. Тэгэхээр хэрвээ бид гаднаас бэлэн технологи худалдаж авлаа гэхэд тэрийг бид хөгжүүлээд хэрэглээ ингээд хэрэглээ улмал нэмэгдээд байна. Хэрэглээндээ нийцүүлж хөгжүүлэх юм бол заавал дандаа төлбөр төлдөг юм байна л да. Тэгэхээр үндэсний компаниуд энэ дөр орж ирээд энэ технологийн хөгжүүлэлтийг хийж ийнэ гэхээр нэгдүгээр одоо энэ үндэсний компаниуд мань хөгжих нь байна. Хоёрдугаар хөгжүүлэлтээ өөрсдөө хийгээд ирэхээр гадагшаа гарах долларын урсгал тодорхой хэмжээнд багасах юм нэгдэх боломжтой гэсэн. За энэ бол том агуулга. За ер нь бол энэ үндэсний 70 компанитай одоо хамтарч ажиллаж байгаагийн гол давуу талууд нь юу гарах вэ гэхээр энэ нийтдээ 19 төслийг хэрэгжүүлэхээр төлөвлөсөн. За замын хөдөлгөөний менежментийг одоо цахим засаглал, зам тээврийн одоо нэгдсэн удирдлагын систем, аюулгүй хот гэсэн юм гурван дэд бүлэгтэй. За энэ дотроо замын хөдөлгөөний менежментийг сайжруулах, боловсролын чанар хүртэмжийг нэмэгдүүлэх, тэрийн албаны хяналт хариуцлагыг сайжруулах, хөрөнгө оруулалт төсвийг нэмэгдүүлэх, авилах хүн суртлыг бууруулах, иргэдийн эрүүл аюулгүй орчин амьдрах одоо энэ орчныг бүрдүүлэх гэсэн 6 зорилготойгоор ингээд эхэлж байгаа. За энэ оны хувьд бол төсөл маш хурдтай яваад 11 төсөл бол энэ онд дуусах 2022 онд дуусах юм төлөвлөгөөтэй байгаа. За гэхдээ одоо нийслэлийн ойг тохиолдуулад энэ танилцуулсан технологийн шин шийдлүүд бол нийтдээ 9 шийдлийг бол танилцуулсан. Хотын дарга танилцуулаа олон нийтэд. За бид энэ одоо ажлуудыг хийлээ. Ийм технологиудыг бид нэвтрүүлэхэд бэлэн боллоо шүү гэдэг ийм одоо мэдэгдлийг хийлээ. За ингээд энэ маань юу их гэхээр Улаанбаатар хот одоо дижитал сити болох эхлэл нь тавигдчихна гэж ойлгож байна. Энэ цаашдаа ингээд олон жил ингээд үргэлжлэл яваад байна. Улам сайжраад явна гэсэн. За дээрэс нь нэг онцгой үйл явдал болсон нь Улаанбаатар хотын анхны одоо виртуал хөтөч эгүүнийг олон нийтэд танилцуулсан. Та бүхэн цахим хөтөч болох эгүүнийтэй ярилцахаас өмнө гар утас, зөөврийн компьютерийнхоо интернет, блютуут холболтыг унтраано. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Ноёндэ Сумьябазар та дижитал хотын анхны дижитал иргэн эгүүнийтэй ярилцсан уу хэмээн эндэрт урьж байна. Та эгүүнийтэй мэдчихсэн үү? Би одоогоор цагаар агаарын чанар төвчлэлийн мэдээ өгөхөөс гадна гэрийн автоматчлалт болон төрийн үйлчилгээний талаар мэдээлэл өгч чадна. Танд юугаар туслах вэ? Юунэ? Чи өнөөдөр ярьчих уу? Эмээ өвөө хоёр амьдрын суудаг байжээ. Тэгээд саналаа зараад амьдрын зогсдог болжээ. Юунэ? Гэрлээ асаач. Гэрэл аслаа. За энэ эгүүн нь одоо
ямар одоо учиртай юм бэ гэхээр одоо Alexa гэж үүдэг те. iPhone дээр бол Siri гэж байгаа. Android дээр бол Bixby гэж үүдэг баг те. Bixby гэж байгаа. Тэгэхээр энэ одоо технологиуд өөрөө яадаг вэ гэхээр жишээлбэл Alexa Кригийн бүх цахилгаан тоног төхөөрөмжийг Alexa-гаар удирдах боломжтой. Одоо хэрвээ англи тэр бол нөгөө нэг бусад олон орн дээр хөгжүүлэлт хийгдсэн баг. Гэхдээ Монгол төр одоо хөгжүүлэлт хийгдсэн энэ төрлийн технологи байхгүй. Тэгэхээр жишээлбэл гэрлээ асаа. Гэрлээ унтраа. Ус уцлаг ч гэдэг юм уу те ингээд билетик асаач гэдэг юм. Ингээд дэлхийд дахинд иргэд ийм одоо амар хэлбэр аргаар заавал өөрөө очиж тийш босохгүйгээр ингээд телевизрээ асаадаг ч гэдэг юм. Ингээд ийм байдлаар одоо хэрэглээнд ингээд нэвтэрсэн ийм технологи. Тэгэхээр энэ эгүүнэ бол яг тэрний Монгол хувилбар. Эгүүнэ гэрлээ асаа. Тэгэхээр гэрлээ асаа. Яг өчигдөр бас хотын дарга үзүүлсэн. Гэрлээ асаа, гэрлээ асааж гисэн. За гэрлийнхаа өнгийг өөрчилсөн. За дээрэс нь одоо би А цэгээс Б цэг хүртэл тэг автобусаар явхад, одоо машинаар явхад, замын хөдөлгөөнөөр олцоход хэр хугацаа зарцуулах вэ гэдгийг тооцоолон гаргах. Эгүүнэ өөрөө тооцоолж. Замын хөдөлгөөний ачаалалтаа уялдуулад зайг нь тооцоолоод за 10 минут зарцуулах нэ гэдэг ийм тооцоолыг хийж хэлж өгч юм лээ өчтөр. За дээрэс нь тэр одоо тухайн бүс нутаг аль бүс нутагч гэдэг ингээд нийслэлийн аль бүс нутагт цагаарын нөхцөл байдал ямар байгаа, агаарын бохирдол ямар байна гэдэг талаар мэдээллийг бас хэлж өгч байна. Тэр энэ дөнгөж одоо хөгжүүлэлт хийгээд явж байгаа. За цахим орчинд бол нөгөө эхлээд нөгөө хотын дарга эгүүнээгээд харьцаж эхлэхэд нөгөө эгүүнээ нь жоохон танихгүй ингээд тэр бол програм шүү дээ. Програм учраас тэн дээр ингээд алдаа гарах ийм одоо асуудлууд үүссэн. Тэгээд эрийг цахим орчинд иргэд бас шөмжлээл одоо юу гэдэг нь жоохон одоо юу гэдэг нь шоглом хийх маягтай байна лээ. Гэхдээ энэ бол эхлэл тий. Эхлэл ахгүй. Маш том эхлэл. Энэ цаашдаа хөгжин одоо Alexa, Siri шиг ярьсан зүйл болгоныг алдахгүй сонсдог болно. Энэ дөнгөж хөгжүүлж эхэлж байгаа энэ технологи өөрөө ингээд зарим одоо командуудыг ойлгохгүй хүлээж авахгүй байх ч гэдэм үү. За дээрэс нь дууны өнгө өөрчлөгдөх ингээд янз бүрийн юм жижиг шалтгаануудаас болж хүлээж авахгүй байх тохиолдол их үүд юм байна. Тэгэхээр яг энэ цаашдаа илүү гоё болно. Тэгэд Монголоор бид гэрийнхаа цахилгаан төхөөрөмжүүдийг удирдах явна гэдэг бол одоо маш том ийм өөрчлөлт амьдралын хэм маягт өөрчлөлт авчрах болоо гэж бодож байгаа. Одоогор хөгжүүлэлтээ уучраас иргэд бас асууж байгаа энэ тавигдсан байгаа юу татаж авч болох уу? Ашиглаж байгаа хүмүүс маш их байгаа тийм үү? Байна лээ. За энэ бол нэг төрлийн ийм технологийн одоо шинэ сюрприз байлаа. За дээрэс нь энэ яг танилцуулсан төслүүд дээр их юм бол жишээлбэл одоо энэ цахим засаглалыг бий болгохын тулд энэ гэхдээ 2018 оноос хойш хэрэгжиж эхэлж байсан ERP систем гэж байгаа. Одоо нийслэлээр ашигладаг. Төрийн захиргааны албан хаагчид нь хоорондоо бичиг явуулахдаа шууд одоо цахимаар явуулчихдаг. Тэгэхээр энэ нөгөө нэг бичиг иргэний зардлыг бас хэмндэг, цаг хугацааг хэмндэг ийм давуу талтай. За өнгөрсөн хугацаанд бол нэг 2 сая 400 мянган алтан бичгийг цахимаар солилцсон. Энэ 2 сая 500 мянга гаруй одоо цаасыг хэмнэнсэн гэсэн ийм бодит тооцоол гаргасан байна. За энэ нь бол одоо юу гэдэг бичиг цаас зөөж гүйх цаг хугацаа маш том давуу талууд. За дээрээс нөгөө хүн суртал авилга албан тушаалын гэмт хэрэг энэ бүх хяналтанд ороод ирж байгаа шүү дээ. Одоо хүнээс бичиг авчаа тэрийгэ шийдэхгүй удах юм бол одоо бид нар над дээр жишээлбэл ингээд хугацаа туллаа гэж ингээд мэдээлэл ирж идэг ч гэдэг юм. Тэрийгэ одоо яаралтай хугацаа шийдэх ийм одоо боломжийг бүрдүүлж байгаа. За дээрээс нь e-сервис гэж байгаа 13 байгууллагын 123 үйлчилгээг цахимжуулсан. Цахимарын дөрвөн үйлчилгээг авах боломжийг бүрдүүлсэн байна. За онлайн бизнес төвгээд одоо мөн нэвтрүүлэх гээд ажиллаж байна. За энэ нь юу болох вэ гэхээр нийслэлээс гарч байгаа дөрвийн тусгай зөвшөөрөл, элдв зөвшөөрлүүдийг одоо онлайнаар авах ийм боломжтой болно. Тэгэхээр бизнес хийхэд тулд заавал хэн нэгний үүдийг сахих, хэн нэгнтэй харилцаа үүсгэх тийм хэн нэгний авилга өгөх, албан тушаалын одоо эрсдэл, гэмт хэргийн эрсдлийг л одоо маш өндөрөөр бууруулж байгаа ийм одоо давуу талтай. Тэгэхээр би нөгөө нэг маш товчхон яриад байгаа шүү. Юу нэг яг онцлог нь юу юм бэ гэдэг нь одоо хугацаа баг нь учраас тийм. За, Digital City гэж байгаа. Улаанбаатар хотод энэ хэсгийн ахлагч нар гэж хүмүүс байдаг. Яг энэ хорон дээрээ очиод хороноос жижиг нэгж гэсэн үг шүү дээ. Яг годмондаа хин гэдэг айлын тийм хин гэдэг айлын амьдралын төвшин ямар байгаа вэ? Энэ айлд ямар асуудал тулгамж байгаа вэ гэдэг ингээд бүгдийг мэдчихэдэг тийм одоо орон сууцаар бол сөх гэх юм уу тийм. Энэ хүмүүс маш өндөр үүрэг оролттой. Ягаад тэгэхээр тэнд байгаа гинтэрийг зөрчлөөс, эрсдлээс, амьдралын төвшингөөс, ажилгүйдэл гэдэг яг бодит мэдээллийг
төрийн одоо шийдвэр гаргах төвшөнд хөргөж өгөх юм боломжтой ийм систем. Тэгэхээр энэ хүмүүсийн хийж байгаа ажил өөрөө бүгдээрээ юм юу болчих вэ? Цахимчилж байна. Тэгэхээр одоо жишээлбэл манай годамд байдаг 10 айлын мэдээлэл цахимчилж дөрчин гэсэн. Тэгэхээр нөгөө Монголд байгаа тогтолцоо л тийм одоо би нэг 2 жил хийж идэл дараагийн хэсгийн ахлагч нь ирчдэг. Тэгэхээр хэсгийн ахлагч нь дахиад нөгөө 10 айлтайгаа шинээр танилцаад тэдэртэйгээ шинээр холбоотой тоглож байна. Тэгэхээр одоо бол тийг шаардлагагүй нөгөө цахим дээр бүх мэдээлэл нь байна. За энэ айлын дээр явж байна. Энэ юм асуудал байна. За дээрэс нь энэ нөгөө төрийн санал асуулга явуулах. Судалгаа хийх. Энэ ажлуудад одоо цахим руу шилжснээр маш том хөнгөлөлт гарч ирж байгаа. За тухайлбал одоо тойргоос сонгогдсон улсын хурлын гишүүд тойрогт ойр нь ямархуу нөхцөл байдал байна, амьдралын түвшин хаана байна, ямар байна гэдэг бодит мэдээллийг авах боломж бүрдэж байгаа гэсэн. Цахимаар энэ мэдээлэл бүгдээр орж ирнэ. За цахим боловсрал гэж байгаа e-school гэдэг. Энэ дэр хэд хэдэн давуу талууд гарна. Нэгдсэн системтэй болчихно боловсралтын салбар. Тэгэхээр эцэг эхчүүд, багш нар, сургуулийн удирдлагууд сурагчдын мэдээллийг цаг алдалгүй авах боломжтой. Таны хүүхдүүд өнөөдөр ямар дуу авсан бэ? Ямар хичээл дээр анхаарах шаардлагатай вэ? Одоо эцэг эхийн хурал заавал хийгээл энэ хүүхд чинь инглиш гэж одоо өглөг багш хүүхд болгоно, эцэг эх болгонд нь өглөх шаардлагагүй. Шууд одоо мэйлээ бичээл тэр одоо платформ дээр ингээд мэдээлэл оруулчихгууд эцэг эхчүүд нь харна. За хүүхдүүдийнхээ аль асуудал нь анхаарах шаардлагатай байгаа. Шууд одоо гар бүгдээрээ л одоо ухаалаг өцтэй болсон. Тэрнгүүрээ хянаад ингээд мэдээлэл авах явах боломжтой болсон. За дээрэс нь сургууль дээр бас ийм киоск машин байрлуулах гэж хийсэн байлээ. Тэгэд сурагчдад ийм сурагчдын үнэлгээтэй. Үнэлгээ нь QR кодтай. Тэгээд тэрнгүүрээ тэндээ ингээд эцэг эхчүүд нь цэнгэлэлт хийж байна. Мөнгөөр цэнгэлэлт хийж байна. За тэр киоск машинаас очоод уншуулад авах бүтээгдэхүүнээ сонгоод тэр биелээ аваачаад худалдагчдад аваачаад тэндээсээ бүтээгдэхүүнээ аваад хоолооч юм аваад идэх гэсэн. Тэгэхээр энэ юуг даваа тал болгож байгаа юм. Эцэг эхчүүд хүүхдээ сургууль дээр юу авч идэж байгаа юм бэ? А хянах боломжтой хань. За танаа хүүхэд ийм бүтээгдэхүүн авлаа. За дээрэс нь сургууль дээр одоо илдүүл юм одоо болдог шүү дээ. Газ давандаа зарагдлаа, чанаргүй бүтээгдэхүүн зарлаа гэх. Тэр зарагдах боломжгүй болж байгаа. Тэр хүүхдүүд өөрсдөө бэлэн мөнгөтэй харьцахгүй. А гэхдээ хэрэгтэй зүйлээ авч ийн. Тэнд эрүүл мэндэд нь хортой зүйл байхгүй. Ийм цикл гэсэн. За дээрэс нь дахиад нэг давуу тал гарч байгаа нь автобусанд төхөөрөмжөө суулгаж байна. Дахиад нэг сурагчтай үнэмлэхтэй байж байна. Автобусанд суухдаа сургуулаасаа гарахдаа QR код уншуулна. Автобусанд суухдаа QR код уншуулчихна. Тэгэхээр тэр мэдээлэл хүүхэд чинь хаанаас автобус нь хэдэн цагт сууа гэдэг мэдээлэл эцэг эхийн утсан дээр ирнэ. За хүүхэд маань хаана явж байна? Автобусны маршрут нь ингээд одоо real time ингээд хаана явж байгаа мэдээлэл. За яг автобусны буудал дээр буухт нь дарна. Тэгээ хүүхдээ харж байгаа жишээлбэл тосч авах шаардлагатай гэдэг бол хүүхдээ харж байгаад автобусны буудал дээр очиод тосоод авчихна. Нөгөө хараа аналитаа сайжруулахад хүүхдээ аюулгүй байдал. За дээрэс нь нөгөө ERP систем, RFID систем гэдэг зам тээврийн салбарын хүчирлийг бууруулах чиглэлсэн ажил дээр нь бас маш олон удаа л ярьж байна тийм. За энэ 7 хоногийн хувьд бол нөгөө e-police application-д одоо зөрчил илрүүлснээрээ илрүүлэх мэдээллийг байршуулснараа иргэнд одоо урамшуулал олгодог болох энэ тогтолцоог одоо хэрэгжүүлээ гэдэг ийм засгийн газрын тэмдэглэл гарсан. 47 дугаар засгийн газрын 47 дугаар уралдааны тэмдэглэл. Тэгэхээр энэ өөрөө ингээд энтэй уялдаа явж байгаа. Жишээлбэл одоо явгооны зам дээр машина тавьчдаг хариуцлагагүй жолоочийн талаар мэдээлэл торгуул очичлоо. Тэрэн дээр одоо энэ 3 яам байгаа шүү дээ. Цахим хөгжлийн яам, хууль зүйн дотоод хэрэг яам, сангийн яам энэ 3 яам нийлээд журам боловсруулад тэр урамшууллыг ямар системээр, ямар зохицуултаагаар буцааж олгох вэ гэдэг ийм одоо зохицуултыг нь хийгээд өгснөй дараа энэ алгалт эхэлнэ. За энэ мэдээлэл алгалт хийж эхлэх байгаа шүү одоо. Гэхдээ энэ мэдээлэл явж эхэлснээс хойш өдөрт 600 гаруй одоо зөрчлийн мэдээлэл энэ аппликейшнд ирдэг байсан бол одоо 4000 өдөрт ирж байна. Харин тийм мэдээлэл илрүүлэлт маш сайжирж байна гэсэн. За илрүүлэлт сайжирж байна гэхээр эргэд энэ дээр дагалдах асуудал нь юу гарч ирэх вэ? Нөгөө хүн чинь дахиад төлөхгүй байх юм байна гэдэг. Даргуулаа төлөхгүй байх юм. Тэгэхээр энэ нөгөө одоо энэ дээр нөгөө нэг энэ технологийн сайн энэ шинжилгээд сая танилцуулагдсан шинжилгээд орж байгаа. RFID гэдэг. RFID төхөөрөмж яг гэхээр нийслэлийн 100 гаруй 130 гаруй энэ цэгт мэдрэгч төхөөрөмж. За дээрэс нь тэмдэг хэрэгсэл болгон одоо заавал цаасан гэрчлэгээ хэрэггүй цахим тийм одоо мэдрэгч гэрчлэгээтэй болчих жоо гэсэн таг. Тэр мэдрэгчийг тэр 100 одоо гаруй цэгт мэдэрнэ. Тэр хэрэгсэл бүрд үү? Тийм, бүрд. Бүгд нь. За Улаанбаатар хот дотор тийм таггүй тэмдэг хэрэгсэл явах боломжгүй бол. Ирэх оноос гэсэн. Тэгэхээр энэ дээр одоо тэргийн бүртгэд эхлэхээр
торгуультай тээвэр эрсгэл замын хөдөлгөөнд оролцсон бол хариуцлага тооцоо. Хариуцлага нэмэгдээ яваад байна гэсэн. Тэгэхээр нөгөө явган хүний зам дээр тавьсан хариуцлагагүй нөхөр e-police дээр одоо торгуультай төлөхгүй яваад авах боломжгүй болчихж байгаа. Тэгэхээр энэ систем ингээд цогцоор хэрэгжиж идэх гэсэн. За тэгээд дээрээс нөгөө өмнө ярьжсэн нэгдсэн мэдээллийн системтэй болчин. За торгуультай тээврийн хэрэгслийг хот руу нэвтрүүлэхгүй. За дээрээс нь тэр нөгөө одоо нэгдүгээр игнээгээр явах боломжгүй болох энэ камер системүүдийг маш өндөр төвшөнд ажиллахын дараа бол хөдөлгөөнд оролцохгүй гэсэн тийм. Ийм байдлаар одоо ингээд маш олон технологийн дэвшлүүдийг нэвтрүүлж байна. Тэгэхээр энэ бол одоо бидний яаж шийдэх юм бэ гэж одоо өнгөрсөн хугацаанд шийдэх боломж байхгүй юм шиг ажиглагдчихсан. Боломжгүй юм шиг бололтой. Харагдчихсан зүйлсийг л технологийн дэвшлэр маш энгийнээр шийдэж эхэлчихэж байгаа. Тэгэд дээрэс нэмээд хэлэхэд энэ технологиуд бүгдээрээ үндэсний компаниудын патентын эзэмшилтэй технологиуд. Энийг хөгжүүлэлтийг нь үндэсний компаниуд өөрсдөө хийгээ явчихна. Бид гадагшаа явах хин нэгний гоох шаардлага байхгүй гэсэн. Одоо бол автобусны одоо смарт кар дээр бол гадны технологи солонгосын технологи гэж хэдэг. Солонгосын технологиг ашиглаад бид хөгжүүлэлт хийе. Одоо автобусны картаар банкны картаар автобусны кар одоо үйлчлүүлдэг болоё гэж хөгжүүлэлт хийхин тулд одоо тийш мөнгө төлөх шаардлагатай болж байгаа. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд энийг шийдэж чадаагүй бол өнөөдрийг хүрсэн. Тэгэхээр одоо л өөрчлөгдөнө гэсэн. Тэгээд дээрэс нь саяны тэр смарт карттай холбоотой автобусны картыг уншдаг энэ технологи өөрөө дахиад ундаа үзсний компаниуд хөгжүүлээд байна. Маш сайхан гэрэл гэгээтэй олон мэдээллүүдийг хүргэсэнд баярлалаа. Баярлалаа. Цаг одоо ярилцах цаг маань бага юм да. Цаашаа яриул маш олон асуудал тийм ээ байна асуултууд. Тэгээд мэдээж одоо сая ярьсан одоо технологийн цахим технологиуд улам хөгжүүлэлт хийгээд явах бах иргэд маань өөрсдөө бас оролцоо сайтай. Тэгээ дэмжиж ажилвал илүү одоо хурдан хөгжих байхаа гэж бодож байна. Ажилсаг Улаанбаатар булантай хамтээс үзэгч та бүхэнд баярлалаа. Дахин нийслэл Улаанбаатар хот үүсэн байгуулагдсны 383 жилийн одоо тэмдэглэлт өдрийн мэндийг хүргье гэд үргэлжлүүлэн өглөөний мэнд Улаанбаатар хөтөлбөртэй хамтдаа байгаарай.